Өдрийн мэнд. Миний төрсөн өдөр. Төрсөн өдрийн мэнд хүргээч надад. Төрсөн өдрийн мэнд хүргэсэн шүү дээ. Дахиад хүргээч. Тэр одоо хоол идэх гэж байна. Жоохон загас магас иддэг юм уу гэ тэрийг хайгаа явсан. Энд чи турк мэдэхгүй бид хоёр буруу хайгаад байж магадгүй. Бид хоёр тийм их олон seafood-ны option айгүй муу гарч ирлээ. Google-дэж map-аар үзлээ, YouTube ухаж үзлээ. Ер нь энэ чи тэр юу н option айгүй бага санагдлаа. Тэ? Тийм. Яг хөө тэр Galata Port гэх газруудаар зөндөө seafood-ны газрууд байна. Гэхдээ дахиад одоо тийшээ явхаас өнөөдөр жоохон төвөгшөөгөөд энэ хавьд ингээ гудамжны зөндөө seafood байдаг байх гээд бодохоор бас нэг их биш. Зүгээр нэг mussel нөгөө хясаагаа айгүй их зарах юм будаатай. Тэгээд Тэгээд загастай сэндвич байхгүй. Тийм, загастай сэндвич байна. Тэрийг одоо идэж үзнэ бид хоёр. Тэгээд өөр юм гоё шарсан salmon малмон янз бүрийн энгийн юм урт цагаан загас магас calamari rings те янз бүрийн octopus салад эдрийг гэхээр ерөөсөө харагдахгүй. Тэр нэг газар ороод ирлээ. Тэгсэн чинь ингээ ширээтэй seafood-ууд нь fresh гэнэ ялаатай. Яг хоо эдгээр нь зүгээр үзүүлэн үзүүлэн лалгадаг. Доороо шинэ нь байгаа л та. Тий. Тэгээд яг юу юмнуудаа гоё танилцуулаад аймар pushy ер нь. Тий. Тий. Аа. Яг одоо бизнес хийж байгаа юм чинь уус тийм байхаас аргагүй. Sales хийж байгаа юм чинь. Тий. бид тэр ийм газар суусан байна. Үнэртэж байна даа. Үнэртэж байна уу? Аха. Яг шавар шиг тий. Энэ малгайгаа дайлч. Тэгэхгүй царай нь ердөөсөө. За анхны Turkish coffee. Би эхлээд story-гоо авчих уу? Тэг тэг. Бид нар бүгдээрээ Тэлмүүнийг яаж story хийдэг бүгдээр харцгаая. Тийм. За Турк шавар шиг кофе. За ингээд түр зур хадгалж. Тэгээд дараа нь тухтай хий. Би чинь нар руу гаргачихаар харанхуулаад байгаа юм шүү дээ. Автоматар гэрлээ мэдэрээд аа тийм бэ, тийм бэ. Ямар аймар хацаа юм. Тэгээ яг нэг юм шавартай зурчихсан юм шиг. Кофе чанга гэхдээ нэг түлэнхий амттай цаана. Наа чи нөгөө яаж хийдэг гэнэ дэвэргээл гаргадаг шин. Ус ширгээж байгаа юм шиг. Тийм. Чи чи нэг кофе мэддэг өстэй жоохон. Мэдэхгүй шүү дээ. Кофе хийдэг өстэй шүү дээ. Гоё л. Гоё. Гоё. Цайнаасаа бол нэг юу байж хэлэх гаргүй. Нэг зөөлөн хатуу матуу юм байхгүй. Тэгээ талхтай нэг юм юу гамбиртай нэг юм ирсэн бүгдээр амсч үзье. Olive хада. Olive л юм шиг. Нухсан olive. Аа. Мм. Тийм ээ. Мөн байна. Аа. Гоё. Энэ шинэ нөө. Аймар гоё шинэ. За. За хоолууд мөн эхнээсээ ирлээ. Fish soup байна. Аа, prawn байна. Octopus салат байна. Гээд дээ. Энэ шүлэн нь алдартай юм шиг байлаа. Тийм гэсэн. Тийм. За. Лимон хийх үү? За амсаад. За. Манай гэсэн чинь далайн хоолнд маш дуртай. Аа. Энэ нэг юм давслаг seafood амттай нэг юм бульон хийсэн юм шиг тийм амттай юм уу? Амтагдаж байна шууд. Нөгөө амтлагч. Амтлагчтай тийм. Нөгөө нэг хоёулаа шүлний амтлагч авсан. Тийм нэг тиймэрхүү. Тэр чинь амтлаг загасны бульон. За бүгдээрээ shrimp-ийг амсъя. Shrimp гэнэ prawn-ыг амсъя. Халуун одоо чинжүү байх шиг амсч үзээд. За. Нөгөө нэг бидний нөгөө авсан барбекю соустай байна. Махын амтлагчтай юу? Аа. Гоё юм байна. Тэгээд хальт амсчаад тэгээд бид хоёр гоё тухтай идэл яваа. Та хэдтэй гоё амсаж үзье. За, prawn. Аймар гоё байна. Ийм creamy, гоё fresh байна. Гоё. Тэр нь гоё шүү. За, бүгдээр нь octopus салатыг амсаж үзье. Гүцээ. Би болохоор octopus-нд дургүй. Хүслэн маш дуртай. Би octopus нэг дуртай. Гожуулч. Яана. Энэ жоохон доороо баясаа маяг уучлаа. За, octopus-тай салат амсаж үзье. Octopus гэхдээ юу биш ээ нөө? Хатуу биш нь хараа. Тэгэхээр чи дуртай байх. 8 алж. 8 алжны салат. Тэр нь болохоор аварга сонорхойтой помидортой салат гэдэг. Энэ octopus нь аймар зөөлхөн юм байна. Грил байна уу? Шарсан байна уу? Чанасан. Аа. Тэгээ амт нь texture нь болохоор үхрийн ирээд гэсэн тийм. Үхрийн идэж байгаа юм шиг тийм texture. Гоё зөөлхөн. Гоё шүү. Дажгүй шүү. За, ингээ идээд байж та. За, тэгээ загсаа ирэхээр харуулъя тий. За. Мм. Гоё уусч байна надад octopus нь. Мах шиг амтагдчих шин. Тахианы чанасан мах шиг. Үхрийн ил шиг texture тэй байна. Тийм ээ. За, загас маань ирлээ. Мм. Тэжгүүр том л ирж юм. Мм. Энэ чи үлээ 1250 лир лөө. Тий. За, эдээрээ буурсан. Надаа энэ шүлэн лимонтой ичгээр Гоё. гоё. Загас нь аюу их юм биш. Ашгүй ашгүй. Нэр чинь хэр том юм аа мэг асуусан юм Аа. Тэгэхгүй аймар үнэтэй ер нь энэ хогийн жижигхэн юм ирчвэл бас гомдолтой байсан тий. Аа. Та бүгдээр загас нь амсъя. Би гараараа барьж уучлаарай. Аюу гоё юм. Алдартай загас нь гэсэн тий. Загас Турк аюу алдартай загас юм байлээ. Энүүгээр сэндвич мэндвич хийдэг. А, тийм үү. Аа. Маш зөөлөн амттай байна. Аймар гоё зөөлөн амттай. Тийм, гурц биш юм байна. Би болохоор юм загасны тод амтанд дуртай. Тийм үү? Надад бол тийм сүү сүү. Санагдаж байна. Ийм газар зөндөө байдаг юм гоё байрнуудын дунд. Тэгээ дунд нь юм гоё кофе шоптой хоолны газар газартай. Тийм гоё атмосфер өгдөг гоё. Халуунд бол гоё сэрүүхэл юм аа. Тийм ээ тийм. Тийм байна. Би л daarна. Daarж байгаа. Би гайгүй байна одоохондоо. Гэхдээ удвал daarах юм байна. Тий. Одоо бид тэр одоо ингээл дэлгүүр хэсчихэл байна. Зүгээр явж Тэмээ тэнэ. Туг далбаа хаасаа гүйлгэж байгаа. Хардаа. За, явцгаая. Орж олдог юм чи орж үзье те арай. Ямар гоё. За, юу гэж no телефон чанга ярихгүй. Enter. Exit. Оо ау. Өөх, ямар гоё. Энд ингээд гоё кофенуудаа ингээд тавьсан байдаг юм байна. Гоё өрүүдээ бэлтцсэн ингээд янз янзаар ууж болог dipping миппингтэй. Колумби Молумби Төлмөний нэг өөр кофе авсан л гэж байна. Тэгээ бүгд тэр харж үзье. Тэгээ гоё яваад энэ ч гоё ингээд куки мукитэй тэгэхээр нь хэлээртэй. Тэр айгүй гоё гоё юм идэх чинь эклэр идэх гэж үзэж байна. Тэгээ энэ чинь ингээд cheese cake тэгээ Oreo байна. Super Oreo cheese cake гэж байна. Эд нь гоё л юм шиг байна даа. Иднэ иднэ. За тийм өнөөдөр ингээд торт авчихсан юм чинь. А хэлнээ сууж байна. Авсан. Тэгээ би бүр ийм сайхан үйлчилгээ аваагүй. Удсан байна. Ирснээс хойш нэг ч юм үйлчилгээ аваагүй. Тийм нөгөө турк өглөөний цайн дээр гоё үйлчилгээ авсан. Миний иддэг wrap-ны газар гоё. Тэгээ энэ газар айгүй хөөрхөн үйлчилгээтэй. Ашгүй дээ тий. Бусад нь бол баас. Баас байна. За. За дэлхүүр юу авсан? За энэ Esfrappa гэнэ юу юм бэ? Coconut-тай карамельтай frappeno юм байна. Айгүй гоё сонголт гэлээ л гэл намайг тэгээд байна. Тэгээд сая эндний ийм юу байгаа байхгүй, картон байгаа байхгүй. Starbucks ерөөсөө байхгүй байгаад байсан. Ийм байх хэвээр. Ёстой ч гэж яг хог л доо ер нь л. Гэхдээ энэ чинь нөгөө цаас болохоор буцаад боловсруулна. Ямар юм бэ? Тэгээ дотроос нь бас ийм юм авлаа. Айгүй сонирхолтой юм байна. Зөөлөн амттай. Гоё юм байна. Чи амсгаа. За. За тий. Аймар гоё юм шүү. Мм. Coconut амтагдаж байгаа гоё. Аха. Надад аймар гоё юм байна. Орой 7-оос биш 8-аас круиз юутай аялалтай оройны тэгээд тэрэндээ явна. Аа өдрийнхөө оройг тэгж өнгөрөөе гэж шийдсэн. Тэ? Тэгээ тэр үедээ уулзцгаая. Тэр бака. Бай бай. Миний толгой шиг том байна. Юутай куки наа чи? Шоколадтай куки. Өөр том юм. Наа чи хэдэн төгрөг байлаа? 85 лир. 9000 хэдэн сум 9000. За за. Би өдрийн торт идэх үү гэсэн чи би одоо арай чихэртэй мэт арай бэлэн биш юм. Орой ирээд л идье. Чи эклээрээ авсаад үзүүлчих чаддаг юм бол. Мм. Хар кофетойгоо уувал гоё юм. За. Сони эклерийн дотор нь хатуу энэ юу сийр шиг харагдаад байгаа юм даа. Сийр шиг л харагдаад байна. Сонио хатуу. Энэ жоохон амтгүй юм байна. Суув no амт. Доторх нь крем нь сахар багатай. Бараг амтгүй шахах plain. Аа. Дээрлэхэн шоколад нь тод амт байхгүй. Жоохон мяа шоколадаар хийсэн юм шиг байна. Тэгээд амт байхгүй. Шоколад нь ч амтагдахгүй байна. Крем нь ч амтагдахгүй. Яг л гурван юм амттай. Худлаа яриад тах шиг байна уу би? Амт бол байна. Гэхдээ сул амттай. Амтгүй. Тэгээд аймар өтгөн. Тэгээд доторх крем нь нэг ийм мэдэхгүй юу ч гэх юм. Маа. Окей. Chocolate cookie. Жоохон хийгээд жоохон удацсан байж магадгүй. Нэг мэг хоноцсон байж магадгүй. Мм. Жаа удацсан байж магадгүй гэсэн чинь нэр тийм шиг. Тэгээд нэг юм peanut butterтай юм шиг тийм. Тэгээ самартай шоколад нь самартай юм уу юу? Peanut butter ч юм шиг тийм амттай. Өтгөн. Аа жоо хатуу байна. Жоохон хатуу. Хатуу. Кофе мофитэй ч юм уу. Зөөлөн мойлоогүй. Тэгж идвэл гоё юм байна. Гэхдээ амттай. Аа. Тэгэхээр бодвол амттай. За энэ болохоор миний төсвөө өдрийн торт. Орой идэнэ. Энийг идэхдээ бүгд харцгаана. Чухам алдартай газар тий. Гэж л бодож байгаа шүү бид хоёр. Баян хужаа нар чинь дандаа л энэний ууттай юм барай яваад ах юм шүү дээ. <laughs> Маа дэлгүүнээ Азиудыг хараад шууд гадна талаас нь хараад төрөвч дансных мөнгө мэддэг. Танад тийм чадвартай. <laughs> Уул нь очиж идье гэж бодсон боловч манай Жожика арай байна. Гэхдээ тухтай заваарч идсэн шүү дээ. За. Халуун ногоо spicy spicy very much хийгээд хэлсэн шүү. За. За, хамгийн доор нь юу байгаа гэж? За. Төмс масл. За. Хольж хутгаад давс цацаад тэгээд олив хийгээд хар олив, ногоон олив, нийл салат шиг юм. Тэгээд сосиск, тэгээд хар оливны паст. Энэ дээдх нь юу ямар будаа? Энэ кускус. Кускус юм. Тий. За. Янз бүрийн юм хийсэн. Надад гоё давслаг байна. Яг л энэ гоё юм уу? Гоё. Гоё юм уу? Аймар том юм байна. Энийг яг уу нөгөө юу иддэг хүмүүс лаг юмс чихэд давс мавстай юм уу идэх дуртай хүмүүс бол идээд үзээрэй гоё л юм байна тий. Тэрнээс бас нэг аймар хурц юм идэж чаддаггүй. Үгүй хурцад нь давстай юм тий. Тийм давстай. Бас ер нь жоохон хүнд хоолдоо орох юм байна шүү. Бид нарт бол төмсөгтэй, маслтай, оливтай тий. Аа. Халуун хүйтэн хоршихоор жоохон онцгүй юм аа. Тийм нэг мэсэн гоё халуун байвал тий болно. Энд чи хэд вэ? 200? 102. 120? 90. Аа. 22 мянган төгрөг. За сайхан хоол энд бол дажгүй нэг удаа идчихээр ямар ч асуудалгүй л хоол тий. Нэг удаа идэж үзнэ. Дахиад идэхгүй. Тэгээд идэхэд хэтэрхий хүнд юм байна. Аа. За баяр та. Баяр та. To you and me, to you and me. За бид хоёр боот рүүгээ явж байна. Ингээ хүмүүстэйгээ явж сая автобусын дотор над төрсөн өдөр мэнд хүргээд дууссан. Тэнд нэг хаанах ах юм те Перс ах байхаа даа миний бодлоор. Перс ах байсан. Тэгээд адилхан бас 4 сарын 4 төрсөн юм байна. Тэгсэн чинь 4 сар төрсөн хүмүүс угаасаа хамгийн царайлаг хүмүүс байдаг гэнэ. Тэгээ энийг эдсэн. Be careful. За боотонд ороод ирлээ. Найгаж байна арай. Найгаж сая. Сонин мэ ингээ хөдлөөд дайлсаад. Сайн Ингээ гоё сууж ийн хүмүүс. Аймар гоё хүмүүстэй сая нэг юунд явсан те автобусанд. Автобус. Хоёр уулын юм круизэн дээр хоол идэж үзчихсэн те надад аймар эвгүй байгаад тах өнөөдөр. Тэ тийм ээ нөө. Чамд ямар вэ? Араа. Төрсөн өдрийн мэнд. Баярлалаа. Энд байгаа бараг бүх хүмүүст хүргэж байгаа шиг байна уу? Хөөрхөн юм аа. Гадаадад гоё соёлтой ш. За бүгдээрээ хоолыг ярилцгаах уу. За cheese байна. Огурцын байна. Энэ одоо улаан манжин энэ юу? Кускус. Кускус. Энэ юу гэдэг мэдэхгүй байна. Нийс салат нь харж байна уу? Төрсөн өдрийн нийс салат байна энэ чинь. Түрүүн яг ийм юм идсэн болохоор. Харин тий. Энэ юу? Надад cheese. Энээс бусад нь бүгд cheese. Йогурттай юунууд байна шүү дээ. А тийм үү. Наа. Cheese биш ар йогурт. Би нэг багмаар бүх бүтэн бөөрөнхий болчихжээ. За? Аа. Тэрнээр үсээ задаад тавьж байгаа. Гоё юм байна штэ. Гадаа юм гоё байх чинь чи гарахгүй. Нөгөө юм маань хаана вэ? Аа тэр штэ. Хүүх энэ бүр гал гал. Энэ буужны хамгийн гол юм нь энэ тэгэхээр аягүй энерги цуглуулдаг гэж үздэг юм билээ түркүүд. Жоохон сул амттай. Яг загасаараа. За гоё нөө. Зүгээрээ круизэн дээр одоо юу хүсэх вэ те? Тэр дээр ямар тансаг круиз хийж байгаа тийм. Гоё шүү. Гоё тий арай. Гоё. We're getting closer, this isn't over. Буулаа, онгоцоосоо буулаа тий. Тэглээ. Дуусчлаа тий. Дууслаа. 3 цагийн event байна. 3 цаг хөгжмөр ёстой. Зодууллаа. Зодуул. Гэхдээ эдгээр хөгжмний сонголт панаалын юм шүү. Бас хэцүү сонсогч тий. Хэдэн оны дуунууд юм дээ. Гэхдээ гоё нөө уур амьсгалтай хөтлөгдөөд айгу гоё байдаг. Би зөндөө л бүжиглэлээ штэ. Сандал дээрээ бүжиглэхийг үзүүллээ. За, окей. Сайхан байлаа. За бай. Хөгжилтэй юм байна. Тэ. Тий. Жолооч маань бүсийг зүүх хэрэггүй. Энэ бол турк гэж байна. Ямар ч асуудалгүй гэж байна. Ямар ч асуудал байхгүй. Яасан? Илэх юм уу үгүй юу? Яаж тоглох гээд хэлж байгаа чи. Ямар аймар чимээтэй байна. За өнөөдөр муужи тоолно. Нэг өдөр зүгээр гараад явхад хэдэн муур явж чинь таарч зүгээр бүгдээрээ тоолъё за. Эхний муур. Энд чи 2 3 байна. Ингээ гэрээсээ гараад шууд 3 муур. За тэгээ цаашаа явцгаая. Дөрөв дэх муужи. Тав дахь муужи. Дараагийн нэг муужи. Дахиад нэг муужи. Дараагийн муужи. Телефонгүй ярьж үзэж чинь хэр ялгаатай бүгдээрээ үзнэ. Одоо бид тэр гозлен мэддэг чинь гозлен мэдээс олдохгүй байсан. Тэгээ айгу цөөхөн газрууд л байдаг юм шиг байна. Тэгээд энэ хавьд ирчээд асуулаа. Тэгсэн чинь тийш байгаа гэд тэр бид тэрийг явуулж байна. Тэлмэнэ гозлен мэдэхэд бол нүрээ чухахад бэлэн байна тий. Тий. Энэ нөгөө дээрийн анхны өдрөө ирсэн нөгөө том сүмүүлтэй газар чи явж шүү. Өнөөдөр бүр их хүнтэй байна тий. Цаг нь тэгж таарч байгаа юм биш үү? Харин тийм юм шиг тий. За хоолны газар руу орцгооё. За дахиад нэг муужи. Жолдоо. Энд дахиад нэг муужи. Чи олдоо дэлмэнэ. Дахиад нэг муужи. Чи баруун тийш олдоо. Дахиад сайн баруун баруун. Зам тавилаад аа сайн баруун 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 баруун. На хашаа даваж байгаа чад. Тэр ш манай дэлмэнэ. Merhaba. Ийм үе газар ороод ирлээ. Гоё дивантай. Шале. За тэр болохоор ийм газар очсон. Мешале кафе. Мешале кафе гэдэг. Энэ болохоор нөгөө юуны хажууд байдаг. Юу лээ? Ая София. Ая Софиягийн хажууд байгаа. Google Map дээр үзвэл айгуу гоё. Энд чи гозлем байд юм. Тэр гозлем олж үзэж байна. Гозлем л айгуу иддэг байсан бид хоёр. Тэгээд энэ чи нөгөө Гозлем бас энэ тэрүүгээр орох гээд хайхаар олддоггүй юм байна те. Энд айгуу гоё газар байна. Суух орчин нь айгуу гоё юм байна. Том газар байна. Тэгээд бүжиг мүжиг гард юм байна. Кебаб мебаб. Энэ бол орой бол тасархай их хүнтэй л гоё л газар юм шиг. Тийм байна. Үнэ нь бас айгуу боломжтой. Тийм байна. Тэгээд бид нар хоолны нийтгээ чанартай шалгаж үзье те. Тэгээ. Энэ юу гэж бодож юм бэ нэр? Цараа. Шүгэр сахар. Миний кофе авсан. Turkish coffee. Устай шавар. Би болохоор өөр юмнаас кофе авдаг. Тэр нь болохоор турк цай. Аяг нь үнэхээр царайлаг. Би харин амсаж үзэх гээд иднэ. За асаж үзслээч өчигдрийнхээс өөр байна уу? Сая надад сахартай илэхгүй гэд асуусан, сахартай идсэн байж магадгүй. Сахартай гэж хэлсэн шүү. Гоё. Сахар нь гоё их байна. Гэхдээ яг шавар нь амтагдчихэв. Адилхан л юм байна хаан ч уусан. Гоё юм тааз нь юм гоё хар даа. Бид нар яагаад ийм газар хийж болдгоо юм бол дээд тал нэг хүссэн үедээ хааж хүссэн үедээ нээж болдог. За. Кофе, төмөс, патате. Талх ус бактом их талх иржээ. За, Хүсэнгийн нөгөө яриад байдаг менемен юу лээ. Өндөг помидор хоёр аягүй гоё хослол. Өндгөө идмээр энэ санаад байна гэнэ. Энэ нөгөө өмнө идсэн газраас хамаагүй өтгөн байна. Аа. Зузаан бэлдээ. Гоё нөө. Аа. Тэгээ хамаагүй илүү юу амтагдаж байна. Помидор амтагдаж байна. Энэ хавиараа юм үзээд нөгөө хоол идмээр байдаг хааш орохоо мэдэхгүй бол ийшээ ормоор юм шүү. Окей. За, дараагийн юмнууд ирэхээр харуулъя. За. Яг дандаа ингээ хувцсан дээр юм асгадаг. Ойр дэх аятайхан байсан хүү үеэ хийцгүй зэ халзан толгоо гаргаад. Яана. Яах вэ тэгт. Тэм үжиж гараад шүү. Та яах вэ? Лимон өгөхгүй гэсэн юм л та. За, амсъя. Тийм тийм. Энэ white cheese-тэй. Ямар вэ? Надад бол гоё. За. Би болохоор энэ spinach-тэй cheese-тэй дуртай. Энэ үхрийн махтай гэсэн худлаа. Үнэн худлаа мэдэхгүй байна. Үхрийн махтай ах уу? Нааш тэгэхдээ гайгүй гоё хаа. Нөгөө кебаб биш учраас. Тийм ээ нөө. Энэ давстай. Нэлийн давстай. Чамд бол яг таар. Аа. Яа, юм. За, гозлин. Мм. Давстай үстэй. Аа. Яг л энэ. Нэлээн давслаг гэхдээ гоё. 10-аас хэдэн? 16.5. Жоохон соус багатай. Мм. юм байна. Мм. Ямар байна? Энэ айгуу гоё байна. Гоё. Энэ бас давслаг байна. Тэгээ нэг юм гоё ээдэм шиг. Аа. Нэг бяцлаг ээдэм бид нар холигдсон юм шиг. Лимон бол бүр гоё юм. Лимон авчих. Баларсан манай тэлмэний гахаа болж байна. Нөгөө Япон Google дээр байдаг шүү дээ. Ямар Spirit Away дээр охины ээж нь ээж аав нь аймар их мэдээ гахаа болсныг санаж байна уу? Яг тэр шиг болж байна тэлмэн одоо. Хөлнөөсөө эхлээд туурайтай болж эхэлж илээ сая харсан. Одоо энэ янзаараа бол сүүл нь ургаж байгаа байх. Өөрөө аймар хурдан гахаа шиг чигчичээд юу вэ? Хм? Би өөрийнхөөгөө бараагүй. Тэлмэн нь бол өөрийнхөөгөө бараагүй бас. За бид тэр одоо оочирлож байна. Оочир маань хэр удаан байх юм бүгдээ туршиж үзье. Одоогийн байдлаар ингээ явах юм line зогсоод нэг үсрээл 40 50 минут зогсоход бол хийж найдаж штэ тий. За бид тэр ингээд одоо бараг хэдэн минут оочирлож байна харъя. 30 минут болж 30 байгаа. минут оочирлож ингээ орчлоо. Энэ болохоор 600 мянган төгрөг, юу 60 мянган төгрөг. Энэ ингээд online queue гэ байгаа. Энэ online ticket-ээр queue аваад ороод энэ нь юу 100 хэдэн мянган төгрөг. Тэгээд тэр цаана болохоор guided байдаг. Guide-ыг бас авч болно. Тэгэх юм бол ингээ орчихно. Тэгээд иймэрхүү оочтой бараг оочирлочихсон ч зүгээр юм болов уу гэж бодлоо. Тэгээ зуны халуунд бол жоохон хэцүү. Зуны халуунд бол хэцүү юм байна. Тэр чинь цэрэг үед ялц учраас. Тэгэхээр та нар олуулаа яваад хүүхдүүд хүүхдүүдтэй явж байгаа бол яг guide авчвал илүү амар их хялбар. За бид тэр ороод ирлээ. Усны систем байсан гэж 18 дугаар зуун хүртэл ийм усны системгүй байсан гэж хэлсэн байна. Нэг том биш юм шиг тий арай. Жижиг юм шиг байна. Усан дээр яатсан. Юу ч харагдах нь бол энэ чи бичсэн байна. Бүтээлийнхэн талаар. Нь харагдаж байна. Сүүдэр нь камер дээр онцгойлж яг нүдээр харахаас айгуу гоё тий сүүдэр нь бараг баримлаасаа гоё харагдаж байна. Баримт тавьж. Энэ гоё юм байна. Төмөрөн дээр зураг зурчихсан юм байна. Тэгээ тэр нь ингээд ус яваад ингээд чийгтэй газар байгаа ингээд ууршилд ороод явсаар одоо ийм үлдсэн юм. 2017 онд хийсэн бүтээл байна. Энэ ингээ гоё байгаас төмөрөн дээр ойлоор зураад тэр нэг ингээ чийгэн дунд явсаар өөрчлөгдөд хугасаад хуучраад хуучраад зэврээд тэгээ одоо юу гэдэг нь сайн тодорхойгүй юм шиг хэрэг харагдаж байгаа тийм бүтээл болж байна. 2017 он гэж одоо 8 жил болчихсон бүтээл шүү дээ. Биш 8 жил гэж худлаа яаж 7 жил болчихсон бүтээл шүү дээ. Exit ингээд болоо. My 60 мянга is gone. My 65 мянга is gone. Gone, gone. 45 минут оочирлоод 30 минут үзээд my 65 мянга is gone. Хэрэгтэй байсан уу? Тийм. Үзэх ёстой байсан уу? Тийм. Мөнгөндөө гороох хэрэгтэй юу? Үгүй. Бид тэр хаанаас бэ гэдгийг хэлье за юу. Яг энэ газар биш шүү дээ. Энэ урд байгаа энэ газар. Яг Энэ модны чээс очилсан. Модны чээс оочирлоод ингэж яваад тийш ороход 35 минут болсон. Тийм ээ. Одоо цаг хэд болж байна хараа? 1:40. 1:40 болоход ooч нь ийм болцсон байна. Тэгэхээр янз бүрийн юм илүүдтэй мөнгө өрөхгүйгээр нэг оочирлоод орсон хамаагүй дээр юм биш үү? Тийм байна. Тэгээд ч Мөнгөнд хэмэлцтэй. Хурдан явдаг юм байна. Оо. Хурдан явна. Тэгээ энэ угаас том биш учраас хүмүүс хурдан хурдан орсоод урсаад урсаад гоожоод явчих юм. Тийм ээ. Харин. За бид тэр одоо дараагийн газар руу явна. Тэр нь болохоор ийм өнгөлөг байшинтай газар юм билээ. Тий, гоё гудамж те. Гудамж, тий. Байшин барилгууд нь өнгөтэй. Тий. Манай өглөөний гудамж шиг. Туркийн өглөөний гудамж. За чи тэр гудамжаа Google Map дээр биччих. Юу Тэгээ бид тэр явлаа. явлаа. За баяртай. За. Must Turkish Restaurant гэж бичсэн байгаа. Ийшээ болохоор бид тэр юунэ трамаар явж байхдаа аягүй харсан. Энэ дотор аягүй гоё хивс мивстэй аягүй гоё юм билээ. Үзэхээ за. Та хэд энэгээр дараа нь Google Map-аар хийж үзээд доторхыг хараарай review-г нь. Дотор нь ингээд турк эгчнэр бас хоолоо хийж тэгээ суугаад явдаг гоё юм билээ. За тарамбай явж байна. True, true. Би юу сарж байна. Yes. Looks pretty. How much is this one? За Ажиллаж байна уу? Ажиллаж байна, ажиллаж байна арай. Ингээ гудамжинд та хэд ингээ аюу хүмүүс асуугаад ийм аваач, тийм аваач гэж хэлнэ. Тэр үед нь тэгээ та хэд маань зүгээр үгүй баярлалаа. Thank you гээл те. Хэлчихээр Тий. аягүй сайн ойлгоод юм байна. Эсвэл all good гээл инээгээл Тий, яачихаа. нэг л өгч тэгэхгүй бол харахгүй болохоор аягүй бас дүмбийгээд ингээд байхаар чихтгэх гээд чихтгэх гээд байж магадгүй шүү. Тий, юм мэдгүй тэнэг амьтан байна гэж бодно. Тэгсний оронд зүгээр л үгүй гэж хэлчихвэл амар. Тий. Тэр трамвай цуухгүй бид тэр алхнаа. Өнөөдөр бид тэр ингээд явсаар л орой амраад маргааш шилээ 8:30-аас хөдөө явна. Тэгнэ. Yes. Яг нэг мочи тоолж штэ бол намхандаа. Харахгүй л байсан болохоор. Харахгүй л байна. Тий. Ок ок. За энэ одоо энэ завь байна. Энэ болохоор завь болохоор шугамд явдаг завь гэж хэлж болно. Метро шиг те. Метро шиг хүмүүс ингээ метроныхаа картаар ороод суугаад тэгээ явж болно гэсэн үг юм. Гоё байгаа сте. Гоё юм аа. Энэ хаашаа явдаг би мэдэхгүй байна яг үнэндээ. Гэнэт алхаж байгаад Тий бид хоёр 10,000 төгрөгийн цаг 15 минут аялалд явах болчихлоо. Харин тэглээ гоё хямдхан юм биш тий. Завин дээр суугаад уус тийм байсан. Усан онгоцонд суугаад Ааха. нэг юу л юм бэ? Цаг 15 минут. Аялчаад ирнэ гэнэ. Тэр нөгөө орой явсан болохоор юугаа ч үзэж чадаагүй. Тэгэхээр Босфорын хоолоогоор хамт явсан хүнтэйгээ насан туршдаа хамт амьдарч биш юу гэдэг лээ. Аа, хүслээ бодоорой ч гэдэг лөө. Тэгээд аа гоё. Гоё шүү, сайхан байна. Султаны амьдарч байсан байшин. Би өмнө насандаа султан байсан юм шиг байлээ. Нэг юм ордоо харахаар гэртээ ирсэн юм шиг санагдаад. Нэг ч өгч юм доо. Friday. Хоёр сүнстэй байшин. Наа телевиз sound meditation гэдэг шүү дээ. Тэгээ сүнс мэдэрдэг байхгүй. Энэ байшин сүнстэй гэнэ. Ямар сүнс байсан арай? Шууд ингээл миний үс боссон. Аймар медуса шиг санагдах байхгүй. Медуса шиг сүнс байна. Чөтгөр. Чиний гутал чинь ямар муу халтар болчихсон. Нэрч юм аа. Харин тийм ээ. Турк чинь жоохон юу юм бэ? Халтар юм байна. Шороо биш ээ. Зам мам жоохон заваан л юм байна. Яг нэг муу чи явж ирсэн. Энэ нөгөө нэг гудамжууд чи. Хонконгийн. Ямар гоё юм те. Гоё юм уу? Ста царайлаг. Зүгээр story хий. Хайр дуусаа өгч бичлэг хий. Дараа нэг мууж явж. Нэг мууж бай. Тэнчээ 2 3 муужи вэ? 2 муужи. Эмээ тэнчээ юу хийцэн? Вэ. Hi, how are you? Энэ минь аягүй хөөрхөн царай л. Аа. Балат. За тийшлээ. Ямар гоё барилга. Муужи. Миний хар даа. Аа. Oh my God. Ийшээ нь орж болдог юм болоо? Болохгүй хаа. Тэгэхээр юм муужи. Энэ хараа утсан дээрээ Google Map-аар харж энэ яадаг байшин гэдэг мэдээд авчиж болох уу? За. High school гэж штэ. Private Fener Greek High School гэж. Сайн уу Мура? Муужи. Өө энэ нэг үнэтэй морчин. Сайн уу? Ямар бүдүү юм. Яаж юм үлэкэ? Оо за. Оо за яг хийх юм уу? За. Ил гэж ш чууд. За. За. Тэд нар айгүй дургүй арай. Өргөх дургүй. Хүрчгэнж юу жайлуулдан яаши. Ээж аав эзэн амьтан байна уу чамд? Чи бөөс шээ. За их гоё өнгөтэй. Ногоон өнгөтэй юу? Байшин байна тий. Содон өнгөтэй. Улаан ногоон хосын хийсэн. Тэгээ ийшээгээ нөгөө талд нь бас адилхан өнгөтэй. Энд гоё юутай. Чернилийн цэцэг ихтэй. Царайлаг юм аа. Энд хүмүүс дөө битүү зураг авах болж. За энэ гудамж маань тэгээд нэг иймэрхүү ерөнхийдөө ингээд дуусах юм байна да. Мяу. Хөөй сайн уу? Сайн уу за элхүү. Ваар Ваа за сайн уу? Ямар их хэмсэг амьтан юм гэж. Тэнд бас нэг хөөрхөн эрээн муур. Эднэр бол аа я хөвчи. Хөөчки. Сайн уу? Шиб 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 шиб. Bye bye. Хөөрхнөө. Хөдөл чи хэн юм уу чи вэ? Тэг уурлаж. Яашин? Өө чи юм уу? Уурыг хүргэсэн үү? Сэний юм бүтэн уурыг хүргэсэн гэж амарч хат. Харин тэгсэн золигч. Тэн дээр бас юм мууж бай. Өө тэр дээр бас нэг хар мууж. Энэ байшин хар даа. Тийш юм мозаик. Дээр нь цахлаа. Гоё өнгөтэй тий. Цэцэг мэцгээр байцаа. Аа жижигэн жижигэн мозаикоор. Антик хадан гэнэ. Масалах. Аа яа. Дахиад нэг муужи. Нөгөө жуулчд маань бөөгнөрсөн. Энэ кафе нь аягүй хөөрхөн алдартай кафе юм шиг байна. Гоё топын байшин байна. Тэгээд энд маш хөгжилтэй юм байна. Хөгжилтэй ч яг. За одоо энэ яг area дүүргийнх нь жижиг сүм мөргөл хийдэг газар нь байна. Тэр юуг нь харж байна. Цагаан хоолойг нь харж байна. Мөргөлийнх нь дуу нь явдаг. Аягүй хөөрхөн. За дахиад нэг халтаасан юм явж байна. Иви дээ, иви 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 өшнөөшөндөө баригдсан. Миний бөөрөлзөг нь энд явж байна. Энэ юу вэ? Керамик хийдэг студи. Керамикийн сургалт явагдаж шít. Ямар гоё хүмүүс. Nice. Гоё юм да. Энэ хавьд яг юм битүү юутай хүмүүс аягүй их байдаг юм байна. Хар одоо хижабтай ч гэх юм уу юу гэх юм бол та. Ямар учиртайг сайн мэдэхгүй. Аягүй их эрх байдаг. Ганц хоёр хүмүүсийг харахаар ингээ эрх барьцсан ингээ эргүүлээд иддэг шүү дээ. Тэгж байгаа юм аягүй. Тийм л. Дэлгүүрийн юм сувенирийн дэлгүүр ороод ухаалтчихлаа. Яаж оруулах юм? Хүлээж оруулах юм уу? Оруулах оруулах. Энээр оруулах. Өө нэг муужи. Нас гоё халах. А тэгэхээр хаалга нь өвчтэй. Тэгээ цаана Би юм гоё хаалга авах аягүй дуртай. Машин ирж ш. Та нар алхаа яваач. Алхаа бүр хоёр ч муужи байсан. Аа хүмүүсээ бид хоёр шиг бас ингэж аялаарай Туркээр. Ялангуяа Стамбулд бид нар чинь монголчууд аягүй ингээд ах шиг байгаа. 7 хоногийн дотор Стамбулаар яг нэг одоо үндсэн 2 3 юмаа үзээд тэнгуүтээ Анталиа ороод тэгээ Каппадочи ороод тэгээд ирээд байгаа байхгүй. Тэгэхгүйгээр. Яг хөө тэгж болно л доо. Гэхдээ айгүй Стамбул ялангуяа Турк айгүй underrated буюу үзэх юм маш ихтэй байхад нэг юм Туркийг явснаа аялсан тооцоод моцоод тэнэг мангар гээд хүмүүс айгүй сонин сонин тийм хандлагууд байна лээ. Аймар том ийм түүхтэй, маш том соёлтой, үзэх юм маш ихтэй. Жишээ нь бид хоёр одоо 9 хоног явж байгаа хэрнээ өдөр болгон 2-3 юм өдөртөө үзэж байгаа тий. Тэгэхэд л энэ хугацаа бол бас тийм хангалттай биш санагдаж байна. Бүх юм гоё appreciate хийж үзээрэй гэж хэлмээр байна. Гэж тухтай гоё нэг хотоо бас сайн үзээрэй тий. Боломжтой болвол ингэж аялахыг хүсье. За би болохоор flat white гэж явсан. Тэгээ энэ болохоор нөгөө cake чинь. Тэр нь ice americano авсан. Алдарт San Sebastian cake тий. За. Урагслын их хөөрхөн харагдаж байна. Дээр нь зөөлөн байна уу? Аймар зөөлөн. Айгу sweet. Тэгээ шоколад нь болохоор ямар шоколад гэдгийг хэлж мэдэхгүй байна. Зүгээр milk chocolate юм шиг. Тэгээ. За, rate лвэл оноо өгье. 6 юм уу? Бүр аймар онцгой амт байхгүй. Coffee here бид үзье. Өслөө илүү flat white уух дуртай тий. Кофе нэг гоё. Гоё. Окей. За ингээд энэ чинь enjoy хийж байна. Наажалтыг харж байгаа. Тэгээд Тэгээ. явна да. Явна да. Эндээс нөгөө түрүүний грек сургууль чинь тэр харагдаж байна. Яг нүдээр бол айгүй гоё харагдаж байна. За тэлмэн болохоор гоё юм гинэ. Хурц cheesecake дуртай биш болохоор энэ бол айгүй гоё юм чинь тий. Надад гоё. Шоколадтай болохоор бүр гоё амтагдаж байна. Би л 10-аас 8.5 оноо өгөхөр юм байна. Оо за. Надад бол айгүй таалаг. Энэ газрын нэр ийм газар шүү. За дараагийн нэг мужи байна. Өөр хаана нэ? Энд нэг мужи байна. Бид нар унтчих. Завгүй байна гэж. Яасан инээдтэй эвгүй амьсгалаа байна. Чи та нар харж байна уу? Нэг нь тэр цаана байна. Нөгөөх нь энд байна. Чи байна. Унтчих. Хажуудаа хоолтой. За манай энэ явч одоо тэгэл завгүй порч үү те. Оо ямар их хүнтэй болчихвоо тий. Гээд яриад. Хүмүүс ингээ хоол моолоо яриад. Тийшээ чи тийшээ очид энийг ид энийг ид гээд. Чи амсаад үзэх үү? Энд миний арай амс. Ийшээ суучих миний арай. Тэг тэг. Бодон бодон. Гарч ийн үү? Тийм үзэн үзэн. Энэ чинь угаасаа л ингэж иддэг байхгүй сонгинтой тэгээ parsley тай. Тийм байх тий. Өчигдрийн хоолны газар яг ингэж ирсэн тий. Давс нэмж болох юм байна. Лимоны шүүс нэмж болох юм байна. 125 лир гэхээр нэг 13 514 мянга юм уу? Хамгийн чухал нь загас нь аймар гоё хагнаар байна. Оо тийм үү. That's good. За ямар байна хар гоё байна уу? Аймар гоё. Аймар гоё байна уу яа? За чи нэг дүрсэлтэй яг юу нь гоё байна? Загас нь бол ямар ч идэв дутуу амтгүй аягүй гоё. Тэгээ сонгинтой энэ загас нь аягүй гоё хосолж байна. Аха. Тэгээ эдгээр лимон хийх юм бол хүмүүс аягүй гоё болох юм байна. Окей. За сайхан болцгооё. За сайхан хоолоороо бөөрөлзгөнө. За. Хүслийн энд юм идээд байхаар би яаж дутах вэ? Энэ турк юм дарсан ногоо энийг уугаад энийг иддэг гэж байна. Ямар юм бэ? Яа, яг миний дуртай юм биш үү? Харъя. Би амсаа. Маа бичээрэй. Юуны pickle цараа. Бид нар нэг юм манжин байцаа боолшинд дардаг штэ. Яг тэрэн шиг амттай. Аа юу юм бэ штэ? Эсрэгийн юм бэ? Аа айгүй гоё. Манайх ч болохоор бидний эцэг чинь болохоор эсрэг нь арай бага шээ тий. Энэ эсрэг нь давслаг айгүй гоё юм бэ. Тийм ээ. Энэ хоёр айгүй хогсон юм биш. Тийм юм байна. За амьдрал ингээд гоё буцалж байна. Ингээл явж байгаа хүмүүсийг дуудаад customer аа татдаг юм байна. Гэхдээ энэ айгүй зөв шүү ер нь тий. Үу нөгөө pickle чинь тийм аврах том савтай. Айгүй гоё газар биш шүү. Chicken sandwich-тэй ингээд цаанаа sandwich хийгээл яадаг газар. Very very nice. Okay, гоё. Манай гэрээ шиг юм шиг. Икеа-гийн аяга шүү дээ. Тийм ээ тий. Үу ямар гоё гоё юмтай хар даа. Вермишельтэй. Йоо ямар сайхан. Гоё. Шүлэг санаж чинь. Маш гоё. Биш байсан юм. Thank you. Bubble tea-ний tea шиг юм байна. Milk tea. Milk tea юм уу? Маш гоё. На мэд болж ирээ. Мэд болон. А бас зөгийн бал амтагдаж байна эндээс. Одоо амсаад. Сая амсахад бол гоё л юм. Гурилтай арцсан болохоор айгүй зөөлөн хүн биш ээ. Оо халуун уур муур савсаад. Spicy, spicy. Халуун одоо гэсэн шүү дээ. Нөгөө муур чинь дахиад ороод ирсэн. Нөгөө муур ороод ирсэн цааш та. За янз нь нөө хараа. Гоё нөө чи ийм хоол идмээр байсан уу? Гоё. За сайхан хоол юмнэр. Халуун хавтай. Нөгөө пакет нь seafood байдаг шүү дээ. Тийм л мэдсэн юм шиг. Тэгээ штэ арай хямдхан юм чинь. Ингээ 150 лир гэхээр чи хямдхан байгаа биз. Хамгийн үнэтэй хоол нь 150 лир байгаа байхгүй юу? Би шарсан байцаатай ногоо авсан. Ой, салаарай. Арай өөр маягийн spring roll шиг юм байна. Нэг юм жоохон тослог авчмаар юм. Тостой тэрнээс гоё л. Тийм ээ. За сайн болцгоо. Үгүй. Чи сайн боллоо. Баярлалаа. Мяу. Нэг мужи явж байна. Дараагийн мужи. Та хоёр яагаад байгаа юм бэ? Мяу мяу. Аа, такси ирж байна. Гүүгээрээ гүүгээрээ такси ирж байна. Мяу мяу. Мяу мяу. Okay, bye. Мяу мяу. Нартай арай. Мяу мяу. Унлаа шүү. Ирэх юм бол. Өө, наач сайн халтар болгоч шинэ юу. Оо тийм ээ тий. Яа нэ хөл нь ямар хөөрхий. Гэнэт дөрөөл болчихсон. Муур эхлүүлээд байсан бөөсцсөн юм шүү. Үгүй миний ууцсах нь. Үгүй чи бөөсцсөн юм. За миний зүсүү өдрийн тортын тэр хойд талын хувцснууд тэлмүүнээ цэвэрлээ цэвэрлээд юм шүү те. Өдөр лээлээ мэлээ харуулахгүй. За. 20 хэдэн мянга гэвэл За би л авдаг онцгүй маань. Чи фейлцсэн байна. Аа. Үнэндээ таараагүй амттай юм байна. Өндөр хүлээлттэй байсан л да. Гэтэ наач өнөөдрийн чизкейк чи 275 байсан шүү дээ. Аа. Тэр чи наач 200 байсан шүү дээ. Нэ. Онцгой тод гоё амт байхгүй. Сөв сөв крем нь нэг юм арт шиг кремтэй. Аа. За баярлалаа. Окей. Сайхан амраарай. За сайхан амарцгаарай. Маргааш Гарч да.